өөрийн цагийн харуулга бодлоо эхний тахнд нь уулзах чадахгүй болчихоо. За тэгээ ямар ч төсгөлгүй байж яа гэдэг бид надад тоотой. Дараагийн дараагийн үйлчлэл нь дараа яа гэсэн юм ч би өөрөө байгаад юм шүү. Энэ жилд манай баг маш амжилттай болцсон. Нэг алтан медаль, нэг мөнгөн медаль, гурван гол медаль авсан. Дээрээс нь тэр филцэн шагналтай одоо математикийн бодлогын шагналтай шинэ гэсэн сарын анзын бүтээг байгаад байна л да. Иран гэдэг үгтэй хамаарсан кандидат тэр хүн маань маш залуудаа 40 нас бүрэх шахуу одоо хаалгаар өнгөрцөн. Тэгэхээр үүний нэрмжит юм шагналын уусаар төсөлийн 2 жил бол одоо эмэгтэй тэгээд сайн болсон хүмүүс төгдөг болсон. Жилд нэг 4-5 удаа гэж байна. Тэрний энэ хоёрын тэр багшлаг маань гэсэн бүгдээрээ хэлсэн бах энэ сууж байгаа хүмүүстээ одоо энэ сенат байлцаад юм жигээр хүмүүс одоо байгаа бүгдээрээ ямар нэгэн чиглэлээр математикаар ч юм уу тэр багшлаар ч юм уу олимпиадад оролцож ирсэн тэрнээс тэр нь одоо ингэ дүрслээ цаашраа одоо мэрэгчлэн болоод явж байгаа юм хүмүүс байгаа даа. Тэгэхээр одоо энэ дугаар залуучууд руу баруулахын тулд баг байх болох тийм ихтэй зөвлөж юм одоо сүйлтэй ажилтдаг хүмүүс байгаа байх та. Тэгээд залуучууд байх юм бол тэ бас энэ олимпиадын чиглэлийн үүд болсон нэлээ цаашгаа түлхэц өрөөд цаашгаа шинэ сурахад чинь бас их одоо нэмэр болж байгаа шүү гэж хэлсэн байна. Одоо энэ хүмүүс бас тэр гарамжийн сурах гарамжлаар үлдээд болдог хүмүүс бас байна уу та. За ингэ үцэлтэй байна тэгвэл бас л нөгөө хүмүүсээ дөрөв хадгалахгүй ахад үзүүлж болохгүй байна да. Энэ өөр хүмүүсийн тэг хийсэн хичээлийн слайдыг дээр чигээр ашиглаад явчихж байгаа шүү. Тэгэхээр ерөнхийдөө гай бага хүмүүсээс зөвшөөрөл авсан байгаа гэж бодож байна. Өнөөдөр би энэ RNA гэдэг тэгээд LSTM тэгээд онлайн шоу гэсэн тийм хүмүүс хийгээд байх юм. Өчигдөр юуны хэрэг ихний тэн нейрон нэтворк гэдэг нэг бодол харсан баг тийм. Тэгээд семинар дээр бас өөрсдөө хийж үзсэн байх гэж ойлгож байгаа. Ахиад үзсэн. Сүүлийн юм шиг заяа. Ихний хоёрт нь суугаагүй. Тэгээд ингээд бид нар би өөрөө байхгүй байж байгаа гэсэн болохоор зохион болж байгаа бизнес дээрээс бүр нарийн шиг юм зарим нь ярь чадаагүй байна. Тэгэхээр өнөөдрийн миний лекц бас жоохон тийм нөгөөдөөс солгоод болчих магадгүй шүү гэж харуулъя. Тэгэхээр хүнчин байсан ч болох босоо байсан ч болох ямар энэ зүйл хэлбэрээр бичлээ. Нейрон нэтворк гэдэгтэй нэг оролттой байдаг юм байна. Тэгэхэд гаралттай тонкун нууц давхаргуудтай тэн дээр нэг давхаргаас нөгөө давхаргуу хаан шилжилттэй нэг шугам юм афин болголт байна тийм вектора матрицаа үржүүлээд өөр нэг вектор нэмээд а тэгээд дээрэс нь нэг шугам биш тийм активашн функц гэдэг юм аа одоо оргоод юм тийм дараагийн давхарт очоод тэрэн дээр ахиж өөр матрицаа үржүүлээд өөр вектор нэмээд өөр активашн функц аваад гэж явахгүй гой болд юм байна гэдэг нэг дөрүүчийн хичээл дүнсэн байна тийм. Үчигээр ингээд энийг одоо яаж хийж болох юм ямар хүн төрлийн үдер гэж болох юм тийм. Яагаад юм ийм хийгээ сайн байгаа гэдэг юм гэдэг үү тийм. Тэгэхээр энэ дөрвөн функц юу юу хийж баг болоод байгаа гэдгийг би талаар ярьсан байсан. А өнөөдөр болохоор энэний адилхан гэх юм да. Араны өөр тохиолдолд нь илүү хэрэглэгддэг. Энгийн юм хэлэх бол болохоор орох, гарах, вектерийн хэмжээсэнд үндсэндээ бэлэгдсэн байна болохгүй юу? Тэ? Одоо багамих нэг хичээл дээр ярьсан юм байна үү? Нөгөө
Тэг зургийг чийх юм бол тэг цифр бичсэн тэрийг одоо ямар цифр юм тийм кая гэдэг хэмжээтэй зургийнхаа хэмжээнээс хамаарлаа тэр вектор гэж үзэх юм бол нэг 700 ч юм уу тийм үнэтэй вектор болоод тэрийг за 9 цифрийн 10 цифрийн аль нэг нэгийг тавьчихлаа тэг тэр баталгаа бодох юм бол 10 таа вектор болох гэсэн тийм тооцоо яг л байгаа байхгүй одоо болохоор бид нар энэ оролтонч гаралтонч тогтмол биш утгатай яг л гэдэг юм болж байгаа. Тэр нь болохоор энэ дараалтаа ажиллахаар яг л гэдэг юм уу болох юм. Энэ хэлсэн юм байна. Энгийн бичгтээ нэг бол хөндлөнгөө нэг бол босоо ажил нь хэрэглээд байгаа. Энэ дээр болохоор бид хөндлөн дээр хуцаагаар хэлэх болох юм. Энгийн юу гэж ярих гэдэг нь босоогоо бичих гэж байна. Орсны дараа уус ахмааны дараа гаралт нь ингэж байна. Дондон хамгийн асуулт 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 байж. Тэгэхээр одоо нэг юмнаас эхлээд дараалал үүсэх тийм эсвэл дарааллаас нэг юм үүсэх. Эсвэл дарааллаас дараалал үүсэх. Тэгээд тэр яаж хийх юм хоёр зэрэг юм байна. Ийм үнийг яаж хийх вэ гэдгийг өнөөдөр сурах юм. Ингээд ойлцоо өдөөс хойш яа хийж үзээ, бичиж үзээ тийм ашиглаж үзээ. Яг хоо байдлаар гэж бодлоо. Би ингээд аваа явах байх. За, жишээ хэлсэн байх л ба. Нэгээс олон гарны үг юу гэсэн юм бэ гэхэд жишээх юм бол зур орлоо, орлогын зур гэдэг чинь зургийнхаа хэмжээг бид дандаа тэр ажиллах хэмжээтэй зурга гэх юм бол орлох орлогийнхаа хэмжээс нь бэлэгдсэн байгаа байхгүй юу? А тэндээс олон гэхээр яг л тэр зургийг зурган дээр юу болж байгааг яг л тайлбарлаад ч юм уу тийм нэр өгөөд гэсэн өгүүлбэр гаргаж байгаа байхгүй. Тэгэхээр өгүүлбэр чинь 2 бүтэ байх юм уу, 3 бүтэ байх юм уу, 7 бүтэ байх юм уу тийм өгүүлбэр нь параграф байх юм уу? Мэдхгүй болохоор гаралт нь болохоор миний гэж нэрлээ тийм яг хэдийн байх юм хэлэхгүй байна. Тэгэхээр тэр тустай вектор тийм вектруудын уртуудын хэлхэгдэх болсон бэлэгдсэн. Гэхдээ хэдэн вектор авах үед нь хэлдэг байгаа хэрэг. Тэгэхээр тэдний ч бүгд нийлүүлээд бодох юм бол нэг утга бүлэгдэг том вектор үүсэж болох л доо. За, олноос нэг их гэхэлээ жишээ нь өнгөд тэг ихний хичээл дээр хэлсэн дээр ч гэсэн ярьсан байх шээ л доо. Жишээ нь бол өгүүлбэр ичсэн байна. Тэр өгүүлбэрээс ямар нэг юм одоо тань чих юм бол сэтгэлд хэлж байгаа чинь тийм нэг юм ревю бичсэн байлаа тийм сайн гэж хэлж байгаа мөн шийдж байгаа гэдэг юм тайлбар байгаа байхгүй юу. Фэйсбүүк дээр нэг юм пост бичсэн тийм доод талын хүмүүс баахан юм бичсэн. Тэрнийг ихэнх хүмүүс нэг дэмжиж байгаа мөн ихэнх хүмүүс нь эсрүүлж байгаа мөн гэдгийг автоматар тийм тооцоолох гэх юм бол ийм юм шиг болж байгаа байхгүй юу. Тэр бодлоо ийм нэг ашигламт тийм блог бичсэн тийм хүмүүс байгаа л та тийм өөрсдөө сонирхоод бичсэн бол за олноос олон гэхэлээ тийм өгүүлбэрээс өгүүлбэр гаргах гэхэлээ жишээлх юм бол очоод байгаа тийм монгол хэлэнд өгүүлбэрчсэн тэрийг англи хэлээр очоод ярих юм бол наад зах нь үгийн тоо тийм өгүүлбэр үгийн тоо хадгалагдахгүй шүү дээ тийм монголоор 5 өгүүлбэр өгүүлбэр байсан чинь англиар хэлэхээр тэр нь 7 өгүүлбэр болчих магадгүй 3 өгүүлбэр болчих магадгүй тийм тэгэхээр заавал 5-аас 5 өгүүлбэр байхгүй байхгүй за энэ дээр бол энэ бичсэн шинэ болохоор тийм ингээд бидэнд фрейм болон нэг одоо тийм юм яг хийх бол фрейм болон таасан юм байна. Энэ бид нар NLP-тэй холбоотойгоор гэх юм бол жишээлбэл тэр уг болгоны ямар төлөв юм бэ? Нэр өгүүл үү юу? Тэ гэдгийг нь амжилт юм хийх тул жишээлбэл яг ийм хэлбэртэй болооч авах бай. За тэгээд энэ яг дээр айхтар юу чинь бихтэй зарим тохиолдолд бол дараал биш тийм зүгээр нэг урт вектор гэсэн дараал болж ойлгоод тэндээс юм ийм яг тохиолдол байх юм аа. Тэр жишээ юм бол яг CNN гэх чинь бол тийм
Цин баг яриг хадас. Энэ нь ихэрч юм бол үндсэндээ нэг зургийг тий дараа нь болж сольж байгаа. Тэр дээр анализ хийж байгаа үйл хэрэг байгаа хөөхгүй. За тэгэхээр арай жоохон тодорхой болгоо тий арай нэг бид нар яг юу хийх гэдэг юм бэ яаж та. Тэгэхээр зургаар илэрхийлэхээр бол юм хийж чадах юм л да. Зүгээр юм шиг болохгүй. Оролттой дундаа нэг гэж хад гаралтай байсан шүү дээ. Тэгэхээр арын юм шиг рекрет гэдэг чинь угаасаа гэдэг юм шүү дээ. Рекрет томьёо гэдэг юм хэлдэг шүү дээ. Тэрний рекрет байгаа байхгүй. Тэгэхээр рекрет гэдэг чинь яа гэсэн юм? Урд тах шин дээр ч юм уу тийм өөр өөр тоо байх болоод байгаа юм шүү дээ. Тэгээд юм хийж байгаа хэдэн алхмын дараа ч юм уу тийм ямар нэгэн одоо юм тааж гарах хин хийх гэдэг байна. Томьёог нь хэлж байгаа л да. Энэ ч одоо яаж тааж байгаа юм бэ? Захан байгаа юу? Рекрет гэдэг нь юу гэдэг байгаа гэхэлээ. Бид нэг ааши тооцоолоод байсан тэ нууц стейтэ тэ тэр маань зөвхөн оролтноосоо гадна тэр цагдаа очих оролтноосоо гадна өмнө нь ямар байсан бэ тэгээс хасах нэгдэг ямар байсан бэ гэдгийг оруулаад тооцоолё гэж байна. Тийм учраас энэ үү гэдэг нь багхай. Энэ дөрөв зөвхөн үнэх алхмаар ашиглаж байгаа л да. Бүх ажил бол өмнөх бүх алхмаар ашигласан ч болно өмнөх тав алхмаар ашигласан ч болно яг зөв явж болох байхгүй. Тэгэхээр хамгийн их нь бол өмнөх алхам ашиглаад тийм өмнөх тав алхам гэдэг чинь ч гэсэн өмнөх алхам дотор ер нь бол өмнөх алхам хэлбэрээр оруулаад бичих боломжтой байхгүй. Математикийн ангид өнтөр сурч байгаа хүмүүс тийм бол тийм угаасаа хүчит бүтэц үүсгэж чинь өндөрц болгоод хоёр болдог шүү дээ. Тэр тантай адилханаа тийм өмнөх нэгээр илэрхийлж чадчих юм бол өмнөх бүтээр илэрхийлж байгаа нь бол ийм л тат бич болж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэг юм үү гэсэн юм лтэй параметр өөрчлөхгүй шүү гэж хэлжтэй. Алхам болгон дээр алхам байна гэдэг. Бид нар нью нетворк явахаар чинь хэдэн алхам болоход те бүгдэн дээр нь өөр параметр өгдөөс байгаа шүү дээ. Энд чинь болохоор нэг параметртэй тэгээд давтаад ашиглаж байгаа гэсэн үг байхгүй. Тэгээд яа ингэж одоо монитор жишээ байна л да те ганцхан ноц алхамтай хин одоо нейрлэл авч үзвэл үзэл тэгэхээр хин бол шалхтын чиглэл нь ямар томьёо биш болох вэ гэхлээр тэг. Энд дээр одоо байс векторд бүгдээр хасаар бичсэн байна. Тэгэхээр тэрийг орлон одоо оруулаад нэг гэдээ оруулаад явж болдог шүү дээ. Тэгээ явж явж байгаа бах. Оролт бай. Оролтоо нууц вектор болгодог, хийдэн болгодог матриц байна. Өмнөх алхам байна. Тэр нууцаас нууц руу явдаг вектор байна. Тэрэн дээр одоо чи гиперлотон гэсэн активашн функц авчингуу тий одоогийнх нь одоо нууц тэр хэрэгж байгаа байхгүй. Нууц төгөөс таах гэж байгаа гарахтаа ахин өөр нэг нууцаасаа одоо гаралт руу гаргаж байгаа вектор матриц зорьж үлээ тий энэ дээр орж байгаа. Эндээсээ цаашгаа ахиад өөр активашн хөнгө заваа ингэ явж болж байгаа юм байна. Энийг маржуул болгоод юм тий софт масаар орж хэлэх юм бол яг ингээд одоо орчмын яг нэг фреймворкийг ашиглан биш нэг юм бол үндсэндээ тий хацаа хийхдээ яаж юм дээр илэрхийлэх вэ гэдэг нь хэрэгжих юм уу? Одоо тестэр болох гэдэг юм тийм Python ч гэдэг нь тэр нь бол тийм оролтуудаа энэ нууцтэй тэр хооронд нь яаж холбох юм гэдэг нь хэлээд өгчих юм бол нөгөө back propagation гэдэг нь утас одоо match box багтнаар хийж байгаа. Тэгэхээр тэрийг хэлхийн тулд computation гэдэг нь яаж юм дээр илэрхийлэх юм бэ гэдэг нь маш тодорхой болж байгаа юм байна. Тэгэхээр оролтууд юм бэ?
одоо нэг өгүүлбэр байлгах юм. Эхний үгээр би вектор болгоцсон тэр нь x нэг байгаа байхгүй. Хоёр дахь үгээр вектор болгоцсон тэр нь x сур. Гурав дахь үгээр вектор болгоцсон тэр нь x сур. Үгний төвшөнд үйл болох нь доо хин бол тэр үгнийхээ эхний үсгийг нь би вектор болгоцсон. Хоёр дахь үсгийг нь вектор болгоцсон. Гурав дахь үсгийг нь вектор болгоцсон тэр. Хамгийн эхнийх дээр ярьсан шүү дээ. Тэгэхээр шууд чадхгүй бүтээн тоо болоод тэгээд тоотооч гэсэн шууд ажиллахгүй таванаа вектор болоод тэгтэй ажил хийж байгаа тийм. Тэгэнгүүт бид нар дээр зөвхөн өөрсдөө шууд тооцоо хийх биш. Нууц тийм. Тэр нууц хэм нь төлөв оруулж ирээд тэр нь яаж өөрчлөгдөх вэ гэдгийг энэ хоёрыг нийлүүлж чаад дараагийн төлөв гаргаж аваад энэ хоёрыг нийлүүлээд дараагийн төлөв гаргаад энэ хоёрыг нийлүүлээд дараагийн төлөв гаргаад гэн явж байгаа тийм. Энэ бол нууц төлөвнүүдийн төлөвнүүд энэ бодлоо дараалалынхаа мэдээллийг оруулж байгаа юм. Бүгд нэг адилхан дадлыг хэлсэн шүү дээ, тийм. Дадлын маань төрөнийх дээр авахад бол тэ 3 янзын дадлыг хэлсэн шүү дээ, тийм. Оролтоосоо хийд рүүгээ явдаг, тийм нууц руу явдаг, нууцаасаа нууц руу явдаг. А энэ дэр бол тийм нууцаасаа гарч байгаа юм байх юм л дээ. Ингич юм бол гарч байгаа гэж байгаа хэрэгтэй. Тэгээд тэрийнх нь бас өөр нэг давхар авч шүү дээ. Эднэрийн гад энэ дээр бол ганцхан давхартай гар бүлэг яриад байгаа юм. Шалбархан болоод тийм ганцхан эйч гэсэн давхартай байх тийм. Юу нэг арены нэг урд нь харж байгаа хүмүүс байна. Ачаа мөнөд нь гайгүй юу хийгээд байгаа бол гэж хэвдэ. Neural network бол ерөнхийдөө бидний гай ойлгоц байгаа тийм. Тэгэхээр neural network тийм залхаа залхаад хооронд холбоо явуулсан болоос тийм. Тэгэхээр нэг neural network-с нөхөр яаж дамжиж байгаа гэдэг нь тийм. Тэрийг гол нь өөрчлөхгүй ажилхан тийм. Ажилхан матрицтай бүгд холбоо яваа гэдгийг хэлээд байгаа байхгүй юу? Тэгэхээр тэгээд гаралтаасаа цаашгаа чихлийн дөрөв application нэг зэрэглэн тэр чихлийн бүлэг юу болохоор эсвэл тэр магадлал болохоор тэ тэдний нэг юм үүдээ манай хайр болох юм тэ гарал. Мэдээж өгүүлбэр яваад дууслаа тэрний дараа за энэ бүлэгээс тэ одоо багтаад байгаа муулаад байгаа юм тийм хэлэх юм бол хамгийн сүүлд нь ганц гарт гацарч яах вэ? Айхнаа юм дий хөөш тэ. Эсвэл нэг үгэлбэр гэдэг нь ямар хэлээр бичигдсэн үгэлбэрийг тань яг юм болов үгэлбэрийг уншаад дууслаа дараа нь ямар хэлээр дийг илэрхийлсэн нэг одоо нэг төрх юм уу тэ? Нэг энэ гацарч юм байна шүү дээ. Энд дээр нөгөө нэг юу хаа энэ гэсэн жоохон буруу байна. Ийг нэг ийг хоёр ийг гурав шүү дээ. Орлт нэрэслэлээр бол граф нь их ялгаа байхгүй тийм. Энэ дундаас нь юм орхоо болчих жоох байхгүй. Эндээс юм орхоо болоод эндээс юм орхоо болоод орлт нь ганц удаа орж ирнэ. Тэгэхээр алхам болгон дээр юм гаргаад явах байхгүй тийм. Ганц орлт ганц орлттой байх. Болно шүү дээ тийм. Тэгэх юм бол бид нар хэр хол явах юм гэдгийг өөрсдөө хэлэхгүй болохгүй тийм. Хэр хол явах юм гэдгийг бэлтчих юм бол үндсэндээ зөвхөн энгийн нейрал нэтворкос нь ихнийх ялгаа нь болчих болохгүй. Тэгэхээр дээрэс нь нэг нейрал нэтворктөө тийм бүр давхар болгоно хоорондоо шилжсэн ажил юм гэдэг тийм нейрал нэтворк болчих болохгүй. Ийм хоёрыг нийлүүлэл хоцчих болж байгаа юм. Осмос нэг гарч ирэх хэрэгээ буцаагаад осмос болох. Энэ холбоотуудыг бол янз бүрийн байдлаар хийж болж байгаа юм байна. Жишээлх юм бол түүний тэгээ зурагнаас капшн хийгээд тэрнээр нь парс өгүүлбэрийг гаргаж байгаа бол тэгэхгүй зургаа зүгээр нэгтэй болгоод явах ш. Зураг дээр CNN ашиглалаа тэрийг одоо үндсэндээ зургаа ойлгоод нэг хэлээр гаргаж байгаа байхгүй. Тэндээсээ цаашаа тэрийг одоо хин хэр зэрэг ойлгосон гэдгийг гадна одоо гом хэмжих болов уу гэдэг. Яг л тэр тэрийг дараагийн тэр RNA-ийнхээ орж болгож яваад
Тэндээс нэг үйлдэл гарах юм шүү дээ. Тэгээд тэр үйлдэлийг хэрэг зүг баримтлагдээс нь тооцоод явах юм бол зураг яаж вектор болох вэ гэдгийг хаалт бид нар тэ одоо энэ одоо том структурт оруулаад явж болж байгаа гэсэн үг байна. За одоо ингээд илүү яг хэлтэй холбоотой юм болж байгаа юм даа. Энэ чиглэл нь бол бид нар энийг цаашдын тэ одоо математик дээр гараа юу гэж байгаа үүнийг дараа дахиад арай дэлгэрэнгүй ярих юм. Тэрний нэр яг арайныг ашиглаад бид нар юу гэж болох вэ гэдгийг харж үзээд та тийм. Тэгвэл чиглэл нь бол одоо хэлэв үсэн тэ самбар үсэн үгийг авч байгаа байхгүй. Тэгэхэд юу хэлж хэлж байгаа юм гэхэл энэ үгэн дээр олж хэлэхэд ээчийн дараа ий болсон байна, ийг дараа ээл болсон байна, эхний ээлийн дараа ахаадаг ээл болсон байна, хоёрдахын дараа уу болсон байна гэсэн мэдээллийг бид нар энэ загвартаас уух гад. Тэгэхээр одоо нэг олд гаралт маань энэ явж шин тээ олдуг маань улаан вектор юм болохгүй. Дундуур тээ ноц төлөвлөлт маань ингэ явж байгаа. Тэгэхээр хамгийн сүүлд нь энэ матриц юм бичсэн байж таа. Эндээс тэг оролтоосоо нууц руу явдаг вектор иши очиж байгаа. Гэхдээ энэ чинь зөвхөн энэний үүдэн биш тэг. Өмнөхөөсөө энэ векторыг одоо энэ матрицаар явуулсан тэр нь нийт нь болж байгаа шүү дээ. А тэгээд эндээс бүр ахаад активашн авч ийж гарч иж байгаа тэг. Хамгийн бас анжиг бас тэг. А гэхдээ шилжилтүүд нь бол гол нь тэр матрицаар явдаг гэдэг байна тийм. Тэр матрицаар сонгох юм бол үндсэндээ яаж явах вэ гэдэг зардал зүгсэн шүү дээ. Юу нэгтэйшин функц бол ардаас нь нэг нь сонгоод авчих юм бол өөрчлөлт байх байхгүй. Бид нэр юугаа өөрчлөх вэ гэхлээр энэ параметруудаас өөрчлөж шүү дээ. Энд ямар матриц сонгох юм бол хамгийн зөв хариу авах вэ гэдгийг одоо болоод байгаа шүү дээ. Оптимизац хийх гэдэг нь энд ямар матриц явах вэ, энд ямар матриц байх вэ? Тэгжээч хамгийн зөв хариу авах юм дий. Одоо тооцоод байгаа юм шүү дээ. Хамгийн зөв юу гэсэн юм бэ гэвэл чийлийн бол харагдлаа хамгийн баг болох үү, тэ. Лос гэдэг нь тодорхойлчоо тэр хамгийн баг болох. Тэр матрицудаа яаж сонгох юм гэдэг юм аа гэсэн үү, тэ. Нэр үүдээр үүсэж байгаа гэдэг нь нийлбэр авч байгаа чийлийн бол активашн дээр. За заавал гэдэг нь тарс байгаа үү, тэ. Тэр чийлийн бол гэдэг юм аа. А тэгээд гаргалт нь болох юм ахиад нэг тийм нууцыг гаралт болгож өөрчилдөг матрицаар гаралт болгож байгаа хэрэг тийм. Хэшээ бас ууш. За хайтан зэргийн яагаад уртын буух бол ойлгой. Ногоон юм аа. Уртын буух бол юм гэсэн үг лээ. Буух байгаагийн нь ч юу гэхээр нөгөө одоо харцад бол маа. Аа тийм тэр нь бас хамаагүй. Энийг нь бид нар тийм энийг чинь энэ тэр чинь болохоор одоо энэ матрицын хэмжээ энэ санаач болохгүй. Тэгэхээр тийм энэ матрицын яах вэ гэхлээр оролтын хэмжээсээс нууц векторын төлөвийн хэмжээс рүү явдаг тийм матриц болохгүй. Тэгэхээр тэр хавь 3 гэсэн утгац учраас энэ төр нэг оролтын жишээ байна. Тэр нь 10000 байсан ч болно, 3200 байсан ч болно, хэн ч болох байхгүй. Тэр нь болохоор манай одоо тийм моделийн нэг одоо хайлт параметр хэмээн байна. Манай моделийн нэг хэсэг гэсэн үг тэр мэдээлэлч болохоор. А тэгэхээр тэрийг сонгоцсон дараа энэ матрицудаа яаж хамгийн зөв сонгох вэ гэдэг нь тийм одоо манай одоо алгоритм хийх асуудал байна уу хаа. Тэгэхээр одоо энэ дээр бол бид нар тийм эндээс чийх юм бол ойлцоогоор бол энийг явах уу? Тэрвээ энэ хийдэстэй төв байхгүй байсан бол энэ хавсаг байхгүй байсан бол тийм энэ дээр ямар нэгэн төв тодорхой болох тийм ишигээр энэ юм аа гэж хэлж үзэхээр юм гардаг юм аа гэсэн үг шүү дээ тийм яхаа уу артист нэг болчих ч гэдэг юм бол тийм одоо яхаа их хэлээ дээд нь бид нар бүсэд байгаа зүйл болох тийм ашаас эхлэхээр ий гараад ийгээс эхлэхээр эл гараад эллээс эхлэхээр ахад яагаад тэрний дараагийн нэг хэсэг нь болох дараа асуудал болох ёстой шүү дээ. Тэгэхээр энэ
өмнөх мэдээлгүүр бол хийх боломжгүй зүйл болохгүй тийм. Яхаан зарим байлих дараа яаж гараад өөр байлих дараа уулах хэрэгтэй гэдэг чинь сонирхолтой тийм. Тэгэхээр тэр нь бол нэг юм шалтгаан болохоор урдлт нь ингэ бичсэн байгаа учраас байхгүй. Тийм. Урдлт нь ингэж X үс гарцсан байгаа учраас энэ хэлийн дараа бол дараах нь нэлээд байгаа. Энэ хэлийн дараах нь өөр юм байдаг. Тэр мэдээлэл нь очих. Тэгэхээр яг энэ дараах гэдэг мэдээлэл байгаа чухал байхгүй. Thank you.
одоо тэгээд тэр нэг зарим нэг ногоон юм хийсэн байгаа. Тэр ногоон нь нэг учраас тэр галтан дээр зарим тоонууд нь ногоон зарим улаан байгаастай. Ногоон нь ямар ногоон вэ? Харин ногоон байгаастай тийм. Тэгэхдээ ногоон дээр заавал тийм хамгийн их авахгүй байгаастай тийм. Бид нар энэ дээр чинь тийм энэ параметруудаа хамгийн зөв сонгож авсан бол энэ ногоон дор хамгийн их байхстай байх. Энэ чинь бол одоо үндсэндээ нөгөө магадлал ихэд л байгаа. Эндээс цаашаа явах юм бол софт бакс авах ч юм уу, бүтээгдэхүүн яг цэвэр багсруу хөрвүүлж болох юм байна. Гэхдээ зөвхөн их багийн жишээ бол софт бакс авах. Авах юм хөрвүүлж байгаа биз дээ. Тэгэнгүүт энэ дээр бол HS гэсэн дараагийн E байх ёстой шүү гэдэгнүүд энд тийм хамгийн том том байсан бол энд байгаа дөрвөн том дотроос эх нь бол бид нар дараагийнхаа сонгоход одоо тийм том сонголт мах хамгийн өөр болчих жоох байхгүй тийм тэр ногооны чиг болсон тийм ногоон дээр байгаа компонент чинь ерөнхий компонент байхгүй эднийг бүтээгдэхүүн софтбаасаар болоод магадлал болголоо хийв тэр магадлал нь юу хийгээд байгаа гэхэлээ энэ хамгийн ихний эгч хэсгийн дараа дараагийн энэ үснүүдийг ямар бодлоготой сонгох вэ гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бид нар хэрвээ энэ хэлэн үг үгийг гаргахдаа болох энэ хамгийн том бодлоготой сонгох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр тоо дөрөнгө хамгийн том бодлоготой сонгох хэрэгтэй. А тэгээд тийм биш байх юм бол тэнд дээр бид нар алдаад байх юм шүү дээ. Би тэр алдаагаа тооцоод явахыг параметрыг нь өөрчлөлтөд явуулсан байхгүй. Тэр алдааг яваад басах юм гэдэг тооцоо явах. Энд бол төчтэй тэг яг төрнийхээ төрний үс тоонуудаа бид нар гээд софтмасаар оруулаад бүгдийн нойлс нэг багдхтэй багцод оруулсан шүү дээ. Бүгдийн нэг үс нэг гарч байгаа. Ястаа нэрчлээс хамаар л та. Гэхдээ юу нь бол тэг. Тэгэнгүүт төрний хамгийн доод талын дөрөвтэй дээд хоёртой байсан шүү дээ. Тэгэхээр магадгүй болохоор энэ үс софтмаар хамгийн өөр болчих жоохгүй. Тэгээд тэр магадлалаасаа нэг үсгээ сонгосоо тийм яа сонгох боломжтой шүү дээ. Энэ бол тийм хичнээн одоо сүүлийн өөрөөс араад багтай шүү дээ сонгох боломжтой байна. Тэгээд тэрнээс нэг нь сонгочлоо. Тэрнээс цаашаа явах юм тийм ийм боломжтой одоо эсвэл сонгох юм байна. Тийм энэ гаралт чинь одоо галтны энд явж байгаа эндээс эндээ мэдлэл хүсэж явж байгаа. Эндээс ямар сүнд ямар бодлоготой сонголт хийх гэсэн байгаа шүү дээ. Тэгэхээр жишээлбэл бол эйлэн сонголтоо ялгаж байгаа л дээ. Тэгвэл ингэж ийм байдлаар тэгээд параметруудаа сонгосон дараа бол ямар үг гарах вэ гэдэг үсэндээ бодлоо сонголтоо явж байгаа. Тэгээд тэр бодлоо бид нар хэр одоо температур гэдэг юм уу гэж бодож байгаа юм л дээ. Тэрнээ дараагийнх нь хамгийн өндөр бодлоготой сонгох уу, тэрийг ямар бодлоготой сонгох уу гэдэг нь өөрөө одоо хөдөлгөөн явж байгаа байхгүй. За тэгээд энэ параметруудаа сонгоод авчих юм бол эсвэл ямар нэгэн байдлаар одоо initialize хийчихлээ шүү дээ. Тэгэх юм бол уншаагаа явах нь бол ойлгомжтой. Тэ? Одоо том төмөрийн бичсэн шүү дээ. Энийг нэг матрица үүсгэлээ, энийг нэг матрица үүсгэлээ нэмээд актуэшн мөнгө заваа. Тэгээд асан болгон дээр яг тийм нэг юм байгаа шүү дээ. Дээшээ болох өөр нэг матрица үүсгэлээ, цэцэрлэг нэг актуэшн мөнгө заваа. А тэгээд лосо бодчиход лосо хамгийн бага байхаар тийм одоо параметрыг сонгох гэсэн үг шүү дээ. Тэгвэл тэрийг яаж хийх вэ гэхлээр тийм бид нар бүгд нь сонгож сурч дуусчаад тэгээд тэр лосо хамгийн бага байхаар тэр лосо бодож үзье. За тэрийг ямар чиглэл явах юм бол тэгээд хамгийн ихээр тэр лосо багсах юм байгээд тэр чиглэл рүү явчаад тэгэнгүүт тэрийг багтаад иж болох юм байна. Тэгээд их юм бол энэ чинь бидний өөрөө төрөл нэтворк дээр бүх дата дээр тренинг хийж байгаа гэсэн үг болж байгаа байхгүй юу? Тэ? Full batch хийж байгаа гэсэн үг шүү дээ, тэ? Ихэнх тохиолдолд бол тэгвэл одоо энэ чинь дэндүү уртлуулчихад байгаа байхгүй. Тэгэхээр
Тодорхой хэмжээтэй хэд алхамтай явлаа. За энэний хувьд бол 7 алхамтай ч юм уу явлаа тийм. Тэнгүүтээ лосо бодоо энийг бас хаа цаа бичиж байгаа байхгүй. Ганцхан алхамтай бол өстө хастер гэв нэрлээ тийм. Энэ тодорхой алхамтай байх нь миний байж гэдэг зүйл явж байгаа шүү дээ. Тэгэхээр уушаа хоошоо явах гэж байна. Яг хэсэг хэсгээр нь явах байхгүй. Гэтэл ингэж явахгүй бол жишээ хин бол энэ дээр одоо дараагийн слайдыг ачлах үедээ Шекспирийн бүх тийм бүтээлийг уншуулж байгаа. Шекспир шиг дөрөө жигчүүлээ гэх бодлого ч тийм. Тэр чинь одоо үгийн үгтэн ажиллахад л чинь сайн бүтээл ч юм уу тийм. Эсвэл үсгээр нь явах нь бол нэг 800 цаг үсгтэй ч юм уу тийм дата дээр ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг бид нэг бүтээлийг сургаж авах, буцаж авах, бүтээлийг сургаж авах гэх мэт бол бидний болчих жоо юм байна. Хэцүү болчих жоо. Тэгэхээр хэсэг хэсгээр ингээд тийм өгшөө параметр шинжилгээ. Буцаж авах гэдэг чинь параметр шинжилгээ гэсэн үг шүү дээ. Тэгэж. Тэгээд энэ энэ хүмүүстэй хамтарч ажилладаг энэ Андрей Катати гэдэг хүний бичсэн одоо код юутер байгаад та мэдээ хайр үзэх юм байна. Энэ ганцхан хитэн лейертэй өөрийнхөө хэмжээсийг нь хөтлөөс сонгосон байна. Одоо хитэн лейерийн хэмжээ 100 гэдэг. Тэнгүүдтэй сайн өөр хэр их яваад буцах вэ гэдгийг хэмжээний бол 25-аас сонгоод авсан. Тэгээд энэ имийг янз бүрийн фреймворк ашиглаад бичих нь бол чинь маш боломжтой. Одоо хэдхэн одоо мөрөнд одоо бичих боломжтой тийм. Яаж нийлүүлэх үү гэдэг чинь эсвэл тэгээд лейертэй тэрийг тэ одоо ямар нэгэн хэмжээстэй байх юм гэдэг заавал өгч юм бол бус нь бол энэ бүтцийн хамаагүй дээр за тэгвэл яаж одоо текстийг вектор болгох юм ч юм уу тийм тэг ерөнхий хэсгүүд дээр байж таараа тийм эсвэл одоо датага яаж уншиж юм ч юм уу тийм тэр ерөнхий хэсгүүд нь байхаас биш яг модель тарматайс нь бол хэдэн мөр болж болох байхгүй тийм яг дараа тэрийг тэгвэл ажиллах хэсэг дээр хэд хэд хийхсэн бичгүүд болохгүй тийм. А гэхдээ тэрхүү араас бүгдээр гараар бичсэн ч гэсэн ийм бодлогыг хийж болж байгаа гэсэн үг байна. Тэгвэл энэ дээр чинь 112 бүрттэй тийм. А яг энэний үндсэндээ бүр болгоныг унших үзэн тийм бүр болгоных нь утгыг ягаад энэ бүрийн юм байгаа юм бэ гэдгийг ойлгох юм болоод үндсэндээ RNA-ийг болов цааны юм болоод хангалттай байх гэж хэлсэн үг тийм. Төрөн жил бол энийг би яг хийж ирсэн. Энэ лекцийнхаа тэр хугацаа яг энэ асууж үзээд бодлоо яваад тэр энэ бүгд яг энэ бүгд яг гэдэг дээр тайлбарлаад явчихсан багхай. Тэгэхээр бид нар энэ жилийн хугацаанд бол хугацаа гайгүй байгаа. Семинарын цаг нь гэсэн утгаар юм чинь өөрсдөө нэлээд ажлын тооцоо энийг явуулах хэрэг явчихсан. Тэгэхээр энийг өөрсдөө сонирхоод үзээрэй. Тэгээд шаардлагатай асуух юм байвал дараа дараагийн хичээл дээр ч юм уу те асууж болно шүү. Ер нь бол те ньюс нэтворк хангалттай сайн ойлгоцсон хүний хувьд бол нэг асуулт байгаад байхгүй. Үндсэндээ те уушаа авах нь болно. Яаж буцаж явах вэ гэсэн те яаж буцаж явах вэ гэдэг чинь яаж буцаж явах вэ гэх юм. Тэр те иймэрхүү функц яаж буцаж явах вэ гэдэг нь бол ньюс нэтворк төр хийсэн юм. RNA төр хийж байгаа юм яг айлхан багтай. Тэ. Тэр бол тэний хангалттай ойлгоцсон хүмүүс бол нэг сүнд боцож явах хэсэг нь энэ л оролтой. Тэгээд тийм одоо чихлээ яа тооцох юм дийга хангалттай болох боломжтой байна. Энэ чинь бол бүгд яг нэг жишээгээр гаргаад тийм тэр нь бүгд ороод байгаа байх. За тэгээд энийг хэрэгсэн хэдэн жишээ хараа л да тийм. Төрний хэлтэл одоо Шекспирийн мэдээж бүх байдлаар энэ дээр нь болох эсвэл нэг тодорхой нэг төр өвчин жилийн юм чинь тийм нэг бүтээлийн аваад хийж болох эсвэл энэ бүх сонирхолтойг нийлүүлээд хийсэн ч болно. Энийг тийм уншиж сураад тэрний дагуу шинэ одоо тэр чинь юу хийж байгааг ойлгоцсон тийм энэ дата байгууд тийм чихэн Шекспирийн сайн одоо бүтээлийг аваад үзээд тийм тэрнээс бид нар параметр яаж сурах вэ гэхдээ тэгээд одоо дараалал тэр 20 дугаартай ч юм уу тийм бид уттай үед дараалал суулгаж оруулаад тэрнээрээ тийм сурсан дараагийн үсэг болох
тийм энэ бүхэн нэг дараалал болох юм. Харагт нь бол тэр дарааллыг нэгэр шилжүүлсэн дараалал байна хаа. Үндсэндээ бол тэгээд тэрнээс сургаа явуулах эхэндээ бол параметр муу ажиллаж байгаа учраас муу сонголттой байгаа учраас ингээд ажиллах хэрэгтэй шал утгаар нь байна чинь. Нилийн хангалттай том модель сонгож яваад хангалттай удаан одоо сонгох юм бол сүүл рүүгээ за яаж шийдвэр биш юм гэхэд харахад явуулж исэн англиар бичсэн тийм нэг бол очиж байгаа байхгүй. Тэгээд тэрний хөшөөснөөсөө болоод тэр хүний хийдэг хэлсгүүдийг илүү ашигласан тийм болсон. Тэгэхээр ийм юм сурахад яах вэ? Хин тэр өчигөө шийдвэрийг уншиж сурахчаад тэгэл тэрнийг ингээд ном бичүүлээ тэрийг уншаа суухад тодорхой шүү дээ. Гэхдээ энэ дасгал нь өөрөө тийм бидний маргааш үзэх бидний дараагийн тавтад үзэх тэрний одоо сүр болж байгаа байхгүй. Гарагийн бизнесийн гарагт бид өнөөдөр яриад байгаа зүйл нь тэрнийн дээр жоохон суурцсан янз бүрийн баримтууд байна тийм. Тэдний бидний дараагийн хийх гэж байгаа юм үсрэл болж байна. Тийм учраас энэ дасгал хийж үзэж гисэн одоо утгатай байна байхгүй. Тэрнээс биш тийм энийг ашиглаад нэг жижиг бичвэч гэсэн биш үү тийм. А яг хийж чадчихсан юм дээр бол яг та 10 он байсан тэнд нэг төр энэ сургалтын үед бол ярих боломж гарахгүй хэвчтэй гар модельтэй гэдэг яг ийм юм юм үсэх зориулсан өөр модельүүд байгаа бол та тэрийг ашиглах юм бол одоо ч гэдэг хөрсөн зэрэг авах гэдэг чинь үү тийм бас нэгэн боломжийн хөдөлгөөн гадаг болоод ирчихэж байгаа юм байна гэсэн. Хорсороо дээр байдаг андрогийн хичээлдэр хэлсэн тийм элистийн ашиглаад одоо тийм джаз импровизейшн яаж гээд эсвэл ааш нь тийм болж байна. За тэгээд цааш нь хичээсэн жишээ байна. Энэ болохоор алгоритм геометрийн open source-ийн ном байгаа байхгүй. Тэр номны техник нь одоо математикийн номын хинхтэй бид нар хом пейж бичгтээ HTML гээд нэг тийм марк ап хэлээр бичээд байгаа шүү дээ. Тэр шиг одоо математик дээр бол тех одоо латех гээд энэ математикийн ном бичдэг хэл байгаа байхгүй. Тэр source code-ыг нь уншуулж байгаа. Тэрнээ сурж байгаа тийм хангалттай удаан сурсныхаа дараа шинээр юм бичүүлээ. Тэр компайлер үүсгэхэд чиглэл юм болж байгаа. Ингээ харахад нь бол тэр метод логбиткон бол нэр бас метод бид очих юм гэж хэлэхээр их хол харагдаж байгаа юм даа. А гэхдээ дунд нь тийм бас ингээд одоо энэ нь ч хэлээд англи хэл гэж хэлдэг үү зөв ингээд орц явж шүү дээ тийм. Тэгээд яг хэвээр интернет үү гэдэг яг компьютер бол алдаа гаргаж байгаа гэдэг бүх алдааг нь тийм одоо алгасаар явж байгаа юм уу гэж болох юм. Ингээд харахаар бол чинь диаграмд нь бол шал дутуу тийм хамгийн ойлгомжтой юм таардаг хэсэг нь болч байгаа тийм диаграм зураг бол чинь тэр бол дутуу дутуу байж байгаа л та. Жохон машин үүсгэх нь сонирхолтой л доо. X-ray-тэй скин гэдэг юм байх гэж үүтэй тийм ахад X-ray тийм байх гэж ярьсан байсан тийм. Би яг тэр клаас олж авах бодох юм болсон юм байна л та. За эсвэл Linux-ын source code-ыг уншуулж байгаа. Тэ? C-дэр бичсэн юм гаргаж үзэхэд чийг юм хэрэг гэж байна. Эхлээд бол бохоор яваа тодорхой юм. Тонгон гэдэг яг command дээр нь орсон юм шиг байна. Шинжлэн камер үүсгэж хэлцээ юм шиг тийм. Гэхдээ одоо энэ loop гэдэг нь бас яг форматын хадаг орсон юм шиг байна тийм. Ifs гэсэн форматын хадаг орсон ингээд явж байгаа чинь тийм. Энэ бол тийм үсгэсэн синий код л та. Тэгээд арай бүтэн харахад бол эхний copyright notes гэдэг нь бол баг үүднээ 100 гаргаж байгаа байхгүй. Тэгээд тийм чинь баг бүх файлын эхэнд нь энэ байгаа учраас
Яг нэг амархан сайн сурч байгаа юм. Тэгээд тийм наацхан линсэн тийм үнсэн юмдыг уншиж оруулах гэж бол баг бүхэн дээр байгаа учраас бид нэг сайн сурч байгаа юм. Тэгээд цаашаа яах вэ гэж бодлоо ярьж байгаа юм байна. За тэгвэл энд чинь яг юу сураад байгаа юм бэ? Тэгээд параметрууд нь юу сураад сурах ёстой шүү дээ. Параметрууд нь юм сурж юм их үр дүн гаргаж шүү дээ. Юу сураад байгаа юм бэ гэдгийг илүү тодорхой болгох гол тийм жишээ юм бол тэр нууц төлөвийнх нь яг нэг компонент гэдэг нь яваад тийм энэ юу хэлээд байгаа юм гэдгийг хайр үзэж байгаа байхгүй. Тэр үүд нь сонирхолтой үүд болж байгаа. Тэгээд тийм тэр компонент нь одоо ямар утга авч байгаа гэдгээс нь хамааруулаад үнгийн бид өөрсдөө тайлбар тийм. Дотор нь бичсэн байгаа бол яг юу тань гэж асуухлаа унтахгүй байна л да тийм. Гэтэл энэ асуулт чинь цэнхэр юу тань гэв. Код дизайн гэж тань байгаа шүү дээ. Код хийсэн байх уу гэдгийг тань байгаа тийм хэсэг байна уу? Энэ бас үү тийм. Хин нэг юм отов. Шумш тийм дотор нь тэгсэн дотор одоо аль хэд явж байгааг нэг юм таньдаг байна уу тийм. Монгол цэцмэн цэцэг одоо тийм ухаан өндөр багц өөрөөр багцмаа ажлуугаа багцмаа болгох чинь тийм. Энэ бол хав эстетик гэдэг нь тийм их байна. Их одоо байна уу гэдэг юм байна. Энэ бол хав төрөлтэй тестэн тийм коммент кодрыг хийх юм гэдэг чинь юм шиг тийм зэрэг багхгүй тийм нөгөө нууц төлөв дотроос нэг тоо авч үзээ тэр нэг тэр тооч нь болох юм тийм яг энэ тоо байгаа юм чинь энэ юу хэлээд байгаа байх гэдэг хараад хамаа гай болчих жоохгүй бүхэн вектор байгаа чинь тэр нь юу хэлээд байгаа юм хэлэх жоо хэцүү байгаа байхгүй вектор дотроос нэг компонент авчих бол үсэг болгоно нэг бодит харилцаалцсан гэсэн үг тийм. Тэрнгээр харилцаа юу гэж хэлж байгаа юм бэ? Харах боломжтой болохгүй. Тэр нь үсэртэй код хин одоо нэстэд явсан юм гэдгийг хэмждэг. Тийм зэрэг багхгүй. Энэ нь зөв. Энд чинь тэр нөгөө уншиж байгаа юм дотроос нэг одоо то нууцлаг байхад бүгд тэр үед бол тийм нэг одоо байдлыг олж хараад тийм тэрийнхээ хэмжээд байгаа гэсэн үг байна тийм. Тэгээд тэрийнхээ сурчлал нь тэрнтэйгээ тэр байдлаа таарсан юм уу цааш гаргаж ирэх боломжтой болоод байгаа гэсэн үг байна. За энэ бол асуулт байна. Одоо тэгэхээр түүнийтэй нөгөө арийн дээр гарч байгаа хэд хэдэн асуудлыг шийдэх өөрийн зав юм гэж үзэж байгаа юм байна. Тэгэхээр арийн гэдэг маань өөрөө юу нь бол 80 гэдэг нь гарцсан байна л да. Хамгийн ихний хэлбэр зав нь бол 82 гэдэг гарцсан. Тэгээд ерөнхийдөө болгоомжтой зав гэх юм бол 84 5 гэдэг гарцсан байна. LSTM гэхэр чинь 97 оны үед гарсан байна. Тэгэхээр өнөө бол гарахын тулд энэ дээр гарцсан байсан. А тийм сүүлийн жилүүдэд энэ дөрвөн маань илүү хэрэглэгдээд байгаа гол шалтгаан бол тэр тийм одоо гасаас одоо бидний бюджет аваад одоо шалтгаануудтай холбоотой тийм бүгд чинь дата байгаа болсон. Тийм тэднийг тооцдог одоо алгоритм сайжруулсан дүр цаашлуун бол тийм тэр тооцоолох хурд нь илүү болсон. Үн хэмтэн болсон. Тийм бүгдээрээ хэлээд ярьж байгаа. Тэгэхээр арын энэ дээр хэд хэдэн асуудал байгаа юм даа. Энэ юм дээр одоо ташаа гараад байна. Энэ дээр бол LSTM дээр хоёр үндсэн гол асуудал нэг шийдэж байгаа. Тэгэхээр эхлээдтэй нөгөө нэг хэдэн дээр ганцхан байсныг хэдэн дээр олон болчих чинь чадвар нь энэ дээр бол буруу онц дээртэй болох тийм. Тэгээд томьёо нь яг ажиллах. Ерөөсөө тэг. Оролт нь бий чинь эхний
нууц давхар, дараагийн нууц давхар, дараагийн нууц давхар, тэгээд ажилтан явж байгаа байхгүй. Мэдээж тэг нэг удаа дохон дараах, олон дараах нэг гарах гэдэг нь бүтэн яг яриад байгаа. Дургуун бол ганц л юм биш, олон л юм байна тийм. Ахаа гэж болж байгаа юм. Тэгэхээр энийг яаж бодох вэ гэвэл эндээс ийш явдаг нэг тийм нэг матрац эхлэгдсэн. Эндээс ийш явдаг нэг матрац эхлэгдсэн. Тийм. Энд байгаа вектрийг тэр матрацаа үйлчлээ. Энд байгаа вектрийг энд байгаа матрацаа үйлчлээ. Нэмээд энэ давхаргын активашн функцийг авах хэрэгтэй. Энд төгтөв. Дээр гарч ирсэн юм шүү дээ. Тэгэхээр тэрийг бол яг адилхан тийм эдгээр төр бүтээн адилхан матрац авна тийм. Эдгээр төр бүтээн нэг адилхан матрац авна гэдэг нь бидний хамгийн анх хэлсэн тийм тэр бүтээн бол адилхан дахин хэлсэн шүү дээ. А тэрнээс биш энд байгаа энд байгаа адилхан байх хэрэгтэй байхгүй юу? Чи өөрөө юм уу гэж бодож байгаа юм тийм. А эдгээр бүтээн адилхан байх. Эдгээр бүтээн адилхан тэгэхээр хүмүүс хэрэгцээ болов. Активашн функц чинь болохоор тэр энэ дээр нэг бүтэлдсэн, энэ дээр нэг бүтэлдсэн, энэ дээр нэг бүтэлдсэн. Тэгэхээр ажил хийсэн ч болохгүй гэсэн ч болохгүй. Тэр чинь болоод бидний нэг бүтцийн ахнаас юу сууж авсан бэ гэдгээс амарч байгаа байхгүй юу? Эхлээд тэг. Нэгийг олон болоход бол томьёо үндсэндээ ажиллах юм байна. Энд тэг нэг энд гэсэн багсан байгаас тэг. Дээл нь багсна гэдэг чинь бол дээдлийнх нь өмнө лейнт ба очиосон баггүй. Энэ тэн багснаа гэдэг чинь өмнөх хавга очиосон баг. Тэгэхээр энд байгаа нэг чинь энд энд хоёр илэрхийлнэ. Тэгэхээр мэдээж энэ хоёрыг чи хэмжээний адилхан байхад үгүй шүү дээ. Тэгэхээр энд бол матрицын хэмжээний адилхан болоод матриц байх хэрэгтэй гэсэн үг баггүй. За тэгээд элистем нь болохоор жив жоохон байж байгаа. Тэгэхээр тэр нөгөө нэг ингээд олон юм нэмээд олон ч удаа хоёр юм үүтэй нэмж байгаа би нэг болоод бичиж чадчих юм. Тэгэхээр хоёр вектораар давхар бичээд тэгэнгүүтээ матрица өөрөөр нь хавлаад бичихгүй илүү нэг том матрица болоод ингээд яг болсон. Энэ угаасаа тэгээд юу гэдэг нь байнга гэдэг аргатай. Ийм бас болж болж байгаа зүйл тийм. Энэ хоёрыг тэгэхээр энэ дунд хөлдөл нь энэ хоёрыг бол авахлаар нэмэгт болгодог гэдэг үг болж байгаа зүйл тийм. Тэгэхээр матрицаа болохоор тэгтээ тэр хөр энд байгаа параметрууд энэ байгаа параметрууд би өөрөө сонгож байгаа шүү дээ тийм. Өөрөө чинь энэ үүтэй агрегат маань оновчлоод зөв параметрыг сонгож байгаа. Тэгэхээр энэ хоёрыг холбосон олон гэдэг маань энийг авахтаа ажиллах болох байхгүй. Тэгэнгүүт тийм back propagation хиймэ гэдэг нь гүд тийм тэр дадлага өчлөөд байна. Тэ нөгөө боломжлоо болж байгаа гэсэн үг шүү дээ тийм. Боломжлоо болохгүй чинь тэгээд байгаа юм. Энд дээр ашаан жишээ хэмээн бол тийм боломжлоо хасан дадлага гэдэг нь шүү дээ тийм. Тэгээд матрицын үржигчин уламжлал ахлын трансформерч гэдэг шүү дээ. Тэгээд яг энэ үүдээр трансформерч гэдэг. Тэгэнгүүт энийг маш олон удаа ингэ явж хэлээ. Матрицаар олон удаа үржигч болж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт матрицаараа 25 удаа эсвэл 100 удаа үржигч хэлээ. Матриц нь хэр том бэ гэдгээсээ болоод хэр том гэдэг нь юу вэ гэхээр матрицын үндсэндээ бол хуваатуудыг харж байгаа. Хуваатууд нь хэр том юм гэж харж байгаа. Хоёр төр хамгийн том хоёр төр нэгээс их байх юм бол тэр чинь юм ихээр сонгодог матрац байхгүй. Тэгэхээр экспоненциалаа одоо томроо авчиж байгаа байхгүй. Тэр нэгээс бага байх юм бол экспоненциалаа буруу авчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь тэ RNA-ийн сурах чинь нэрлэл нэтур сурахтай бол маш олон хэлтэй нэрлэл нэтур сурахтай жоо төстэй болчихж байгаа. Тэгэхээр жоохон хүндрэлтэй болчихж байгаа байхгүй. За тэгээд их байгаа нь бол хайцангуу тэгээ одоо хүчээр таарч хайж юм уу хүчээр нь болж болж байгаа юм даа. Тэгвэл жишээлбэл бол нэг тодорхой тоноос их болчих юм бол юу нь бол тэгээ их болсон төдөөр нэг тодорхой тоноо тэгээ таарч хайж болчих жоо. Тэгээ градиент дээр. Тэгэх юм бол
бидний чинь тэр үл хацуу руу шидэгчж байгаа хгүй. Багасаа тэр үл чинь тэр бол дүгтэй байна. Тэгэхээр тэрийг шидэж байгаа нэг асуудал нь одоо энэ арианы ха цэг зөвөр арийн өөр нь болох жишээс ингээд хэлж байгаа. Тэгэд тэрийг хийж байгаа чиглэл нь бол энэ дээр бол маш олон янзын байна даа. Одоо тий одоо 97 онд юм байна. Зориг гарсан байсан гэхээр тэрнээс хойш бол зөндөө олон зориг гарч ирсэн. Тэдгээр нь өөрсдөө ингэ суулгаж байгаа юм байна. Одоо GR юм гэдэг нөхөр чинь gated technology гэдэг юм 2004 онд болоо тий. Нөхөр байлтаагаар зэрэгээ суулгаж байгаа чинь тий. Тэгэхээр энэ short term memory гэдэг модель дээр бол тий. Энэ төрнийг тэгэхээр тэрний тэр явж байгаа асуудлыг шинээр байна. Тэрний явж байгаа гол асуудлын үг гэхэл параметр сууч чадвар гэж байна. Тэ? Гэдэг нь багцны параметр чадвар өөрчлөлт гэх юм. Тэ? Гэдэг нь тийм нэг тохиолдолд хөрвүүлээд одоо параметрыг өөрчилж байгаа шүү дээ. Эхлээд чинь градиент багцчих юм бол параметрууд чинь маш бага өөрчлөлтөө тэгнэ гэдэг чинь зөв сууч чадвар гэж барьж байгаа байхгүй. Эсвэл сухад хэдхэн удаа зарсан гэдэг юм уу тэ. Тэгвэл хүн бол ийм юм даа. Тэгэхээр энэ дээр бол жоохон ядаргаатай даа. Гэхдээ яг нь бас бүр болохоор биш. Яг ингэ тодорхой жишээтэй байх юм зэрэг гайг. Ер нь бол энэ хоёр дахь бол асуудал шийдэж байгаа юм гэхэл өгүүлбэр дээр ялангуяа англиний ч юм уу тэр өгүүлбэр дээр бол бас их гарч ирдэг юм л даа. Монголын дээр болохоор жишээ за үндэр явах гэхэд энэ хэм бол арын усаар орцсон байх юм бол за ихэнх тохиолдолд тэ одоо онцгой тийм юм биш бол сүүлийн одоо ийм болох 61 юм байна шүү дээ. Эсвэл дараа нь очих усны 90 минут байх ёстой шүү дээ. Энэ усны болох бол дараа нь очих юм усны болох шүү дээ. Тэгэхээр тэр үгэнд одоо чи 90 явж байгаа юм уу 90 явж байгаа юм тийм өөрөөр хэлбэл үгэнд үгүй гэдгийг бид нар мэдчих ёстой байх тийм ямар үсэг гэдэг үг тийм байгаа одоо тооцоолох юм. Тэгтээ адилхан ингээд өгүүлбэр дотор явж байгаа өгүүлбэрийн хурдтай нь ямар үг гарсан бэ гэдгээс хамаараад дараа нь ямар үг гарч ирэх вэ гэдэг нь гарч ирэв. Тэгвэл хайцангуй ойрхон нэг өгүүлбэрийн одоо 5-10 хурдтай ч юм уу тийм өгүүлбэр байх юм бол тэр дотор хурдтай нь ямар үг гарсан бэ гэдгийг харж байгаа. За дараа нь ямар үг гарч ирэх юм байна гэдгийг хараад агуулсан байна уу? А гэтэл тэгээ уртны үгийн хитрхийдэд өгүүлбэр дамжиж болох байхгүй. Уртны үг Франц зэрэг гэж явж байсан. Эхний дараа нь тэр хот ярих юм бол тэр Парисчууд юм уу те одоо нийсчүүд Францын хот хот гарч ирж байгаа юм. Эсвэл ярих юм бол Франц гэдэг юм гарч ирж байгаа юм. Тэр бол төлөвлөж байгаа байхгүй те. Тэгэхээр энэ мэдээллийг яаж дамжуулах вэ гэхлээр те энэ мэдээлэл дамжуулдаг нэг суурь хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэгэхээр мэдээлэл дамжуулдаг суурь энэ нэмэлтээ C гэдэг суурь гэж тийм дээр мэдээлэл хадгалаад явчих. Тэгэхээр C дараагийнхаа C рүү хайцгаа ингэ шууд очдог учраас тийм эдгээр мэдээлэл хадгалах гэдэг нь гэдгийг хэлж чадчихаа мэдээлэл дамжуулна гэдэг үгээр үзэж чадчихаа хоёрдугаар нь тэр нөгөө гайдинд нь тийм болж байгаас бол шилжиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр нөгөө юу резонанс гэдэг нь ярьсан үг энэ тоо олон зэрэгтэй тийм баг ярил л багчаа төрүүчийн л үг ярьсан байхгүй. Маш олон зэрэгтэй энгийн дүүлний төрөл төр гэхдээ ингээд алгасуулаад шууд холбогддог тийм коннекшн хийж өгдөг байхгүй. Тэрнтэй төстэй юм шууд холбогддог коннекшн хийж өгч байгаа. Тэгмүүл за энэ ингээд тэр баха хаалга гол хийж очих бол ах таа юу гэж очих бол тоо. Тэ? Мартуулдаг, оруулдаг гэхэд энэ бол хэлээ. Тэ? Одоо аль хазгаар оруулсан бий гэдэг нь болохгүй. Хазгаар хараад болохгүй. А энэ болохоор гаралт юм. Тэгмүү жишээхийн бол түрүүний хэлгээ тэ? Тэр одоо өрнөн дээр үсгийн хэмжээг ажиллаж байгаа гэж бодвол тэр үг эр үгүй эм үгүй гэдгийг тэмдэглэсэн чинь бол энэ чанал дотоод хадгалагдаад чанлын нэг компонент болоод явчих юм болохгүй. Тэгвэл шинэ үгсэнгүү тэр мэдээлэл авах хэрэгтэй болно шүү дээ. Энэ үгчлэр үгс нэг үгс гэдэг чинь муу болж байна. Тэр хам мартна. Тэр мартхан юм чинь юм бол одоо FV тэг хийж байгаа болохгүй.
Тэгээд томьёогийн бичгээр бол гайгүй л дээ. Үндсэндээ тэг нөгөө нэг урд нь бол яаж исэн бэ гэхлээр нууц төлөв оролт хоёр нийлүүлж исэн. Тэгэнгүүтээ давхи авчирч исэн. Тэгэл ерөөсөө шууд гаргачих исэн шүү дээ. Дараагийнхад бол нөгөө болчих исэн шүү дээ. Активашн гэдэг нь хэрэглэн тэгээд дараагийн төлөвөөр явуулж исэн. Тэрний өмнө энийг хамаагүй том тэг дөрөв дахин том батар суулчих واخгүй. Матрицын хэмжээгээр бол тэг энэ хэрэг адилхан ээж хуттай байлаа гэх юм бол тэр чинтэй нийтлээ нийлүүлчихсэн хоёр ээж хуттай болсон байгаа. Тэгэхээр нийтл нь бол хоёр ээж хуттай байх ёстой. Гэхдээ гаралтын дөрөв ээж хуттай болж байна. Тэгмүүтээ тэр га дөрөв удаа ээж хуулаас авахчих гэсэн байхгүй. Тэгэхээр ихний гурван дэх сигмэд ашигла сүлийнхтэй тань ээж ашиглаж байгаа. Тэгээ сигмэд ашиглаж байгаа бол 0-с 1-ийг оруулах ч болсон шүү дээ. Тэгэхээр тэрний юм бол одоо хэн хийм батхын хэр хийм одоо оруулахын хэр хийм гаргахын гэдэг юм удаа шийдэж байгаа болохоор бид нар бол хэр хийх гаргахын хэр хийм батхын хэр хийм оруулахын гэдэг а энэ бол үгүй одоо алийг одоо гаргахын гэдэг юм шиг байна. Одоо тэгээд энэ томьёог хараад үзэхээр бас тодорхой байна тийм. Урд нь байгаа нөгөө дамжуулж байгаа төлөв байгаа шүү дээ. Тэрийг аа би мартдаг маа үжилч хийдэг гэсэн үг байна. Энд чинь яаж юм бэлээ компани болгоно нэг компанитай үжилч байгаа байхгүй. Ааш уртай вектор байгаа, ааш уртай вектор байгаа тэрийг тийм ихнийх нь тоогийнх нь тоогоор 80 тоо байгаа тоо бүтээр үжилч байгаа байхгүй. Тэгээд энд байгаа вектор бол ихэнх нь тийм зарим нэг байх юм бол тийм тийм юм аа нэгүүдийн санж үлдээ гэж хэлдэг байхгүй тийм. Тэгэхээр одоо тийм юу хийж байгаагаас хамаараа ямар төлөвөө санж үлдэх вэ гэдгийг юм хэлдэг ч болохгүй. А тэгээд тийм ямар өөрчлөлт оруулах вэ гэдгийг олохын энд яг хэлдэг чинь хэн хийв хэн хийв оруулах вэ гэдэг нь тийм. Биш энэ чинь гарахгүй байхгүй тийм. Төрөнийтэй энэ төлөвөө хэн их ашиглаж энэ гаралтай оруулах юм бэ гэдэг дээр гаралтай би энийг би тэгээс сонгоод авчих юм бол энийг огт ашиглахгүйгээр ишээр гаргаж байгаа байхгүй байхгүй. Тэгэхээр хэн их ашиглах вэ гэдгийг энэ төлөвөд гэдэг байна. Тэгээд IG яг нь бол шинэ тийм нэг мэдээлэл энийг яаж оруулах вэ input гэдэг чинь тийм энийг шинэ мэдээлэл яаж тэгээд хааш нь оруулах вэ гэдэг шийдэл байна байхгүй. Тэр чинь юм бол шинэ мэдээлэлээ бид нарт энэ дээр одоо ирүү гэндээ тэгснээ олон тал дээр байгаа юм байна тийм эсвэл одоо үйл байдлаа хэч тийм тийм ялгаа хөрцөн байгаа байх гэсэн төлөв юм болж байна. Эсвэл өгүүлбэр тодорхой байх юм бол тийм одоо бүгд их юм байгаа юм байна тийм эсвэл юу гэдэг юм тийм тэр тэр толботой тэр мэдээллүүдийг хадгалаад явж байгаа юм. Айч яваадын үүргийн ялгаагаа бид нар өөрсдөө олох юм бол импорт гэдэгт нэрчээд өөрсдөө төсөөлөн шүү дээ. А тэгээ ер нь импорт дээр бол айч яваад нүг хийжсэн чадсан тэгэхээр тэгээд дараа нь уусаа элемент байс үржил хийж байгаа өнөөдөр тийм хүн нэг байдаг яа гэсэн. Тэр чинь шиг байхгүй ч юм уу тийм уусаа хийжсэн ачаалт тэгээд элемент байс гэж яах юм бэ? Тэгээд мандал зэрэг дагуулах юм байна. Тийм тийм энэ дээр бол яах вэ надад ч юм бол тийм одоо сая асуулт дээр энэ хоёр чинь дээр нийлээд ганц байх бол юм шүү гэдэг юм ярьж байгаа юм шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр бол нөгөө утгын бодлоо үзэхээр энэ бол хоёр дээр таны нэг нь болохоор тэр таньж байгаа нэг нь бол сигмод байгаа шүү дээ. Тэр сигмод бол хэсэг тэндээсээ одоо алиг нь ямар хэмжээтэй оруулах үү гэдгийг шийдээд энэ нь бол юу оруулах үү гэдгийг шийдээд байгаа байхгүй. А тэгтээ нийлүүлж болж байгаа юм. Чи хэлсэн үгтэй нөгөө нэг одоо бусад вариантууд дээр бидний тэр нийлүүлэл одоо энэ дэр ч болох ингээд дөрөнг гейттэй явж байгаа шүү дээ тийм. Тэр нь ганцхан гейттэй болоход явцсан жишээ нь зөндөө байгаа. Тэр жиг юм гэх юм бол ганцхан гейттэй болоод тийм тэгснээ орж гарах нь би нэг байхаар ч үдээс уу гарч байгаа байхгүй. Тэгэхээр тийм л боломж байна.
Энд дээр угаса яг энэний төрлүүд гэж юм маш олон янзын төрөл байгаа хүмүүс туршиж үзээмтэй. Тэр бүгдийн турш хайцуулж үзээ. Уу хайцуулсан чинь юм хэ байна гэд би зөвлөлд тоглоо. Тэгээд сэргийлүүд болохоор propagation гэдэг одоо зүгээр эвэл үчиж байгаа гэж санагдсан байна юм уу? Я не знаю, что это такое.
сайн юм чи манай компаниас бичиж байгаа. Төрийн төлөвчлөг бол Facebook дээр байгаа шүү дээ. Private group гэж байна. Чөтгөрлөх суул. Deep UP 2018 бичлэг гэсэн. Thank you.
группын секрет юм уу те гарч ирсэн. Биш, секрет биш. Гарч ирнэ. Deep UP-г нийлүүл өвчих. Deep UP 2018 нийлсэл өвчих. Тэгээ бичлэгийн тусдаа гэрэлэр. Энд хин юу залгсан юм? Энд энийгээс залгсан. Яваа. Энэ орцгоч. А энэ болохоор юм. Энэ камер. Энэ. Энэ миний нүд. А. Thank you.
Тэгээд дараагийн хэсэгт нь болохоор энэ тийм ланж модель гэдэг бидний саяхан хийгдсэн юм ба өөрөө одоо энэ дээр гэдгийг нэрээ эхнээс нь харж байгаа. Дараа нь бол энэсээ эхэлсэн чинь одоо болохоор байсан. Гэхдээ яг тэ өгцлийн үүрэг тийм амар том биш болохгүй энэ дараа нь болохоор.
За үсэг үнцэн байна те. Энэ тэр болох юм уу? Эсвэл онцгой байх юм уу гэдэг нь онцгой болох нь хэвээр байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ магадлал мэдчинэ гэдэг нь те хэд хэдэн сонголт дотроос аль нь зөв гэдэг нь сонголт ихээр болж байгаа байхгүй. Тэгээд магадлал бичиж үсэх юм бол те А Б байх бодол гэдэг чинь А байх бодолтойгоор А-ийн дараа Б байх бодол гэсэн үг шүү дээ. Салгаа өчнүүд тийм W байдаг чинь нэг нийлүүлэл явуулъя. Тэгээд W-ийн байгаа W-ийн дараа A-ийн хоёр байгаа. Тэгснэ. Тийм энийг салгаад үзэхлээр W-ийн байгаа W-ийн дараа W-ийн байгаа. W-ийн W-ийн дараа W-ийн байгаа. Гэсэн бодлоодыг үржиж болоод салгаж байгаа байхгүй юу? Ерөнхийдөө мэдлэг хамгийн дээд тэнцээ тэр юм гарчих байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол тэр хэлний зарим гэдэг зүйл бол энийг л тооцох эсвэл одоо ойлцоход болж байгаа. Тийм одоо болоо орчиж байгаа. Өөрөлдөв. Дахиад нэг нэг тиймээс хасхны хүртэлгээд өгнөө дөрөвцсөн баг. Тэрний дараагийн үгний юм бол эдгийг таах юм бол гэсэн үг шүү дээ. Дараагийн үг өтөр үг дэвтийн сүм байх бодлыг бодож байгаа юм шүү дээ. Тэгэхээр тэр замгараа бол яг зөв бодож гараад болж байгаа юм байна. Юу гэвэл хамгийн хялбархан нь бол тэр зөвхөн тоолч юм. Тэ? Одоо чиглэл нь бол энийг бодоод үзье л дээ, тэ? Энд чинь багцлаар төмнийхээ төмөө хөрвүүлэг бичих юм бол W-ийнээс W-тигээс хэсмэй байх магадлан хуваарт байгаа дээд нь W-ийнээс W-т хүртэл байх. Тэр багталтай харьцуулж байгаа. Тэгээд бодоод үзэх юм бол энэ ч дээ тоонтой харьцуулж байгаа адилхан байгаа байхгүй юу? Манай дата сет дотор W-ийнээс W-тигээс хэсмэй хүртэл хэдэн удаа орсон бэ? W-ийнээс W-т хүртэл хэдэн удаа орсон байна гэдэг нь. Тэр энийг чинь анхаарах юм болов уу та? Одоо эхлээд ийм одоо дэд үгэл бүх юм одоо явцсан дараа хамгийн сүүлд үргэлжлүүлээд инглиш гэж орж ирэх магадлал гэдэг чинь тийм энэ орсон тоон энэ орсон тоонтой харьцуулж байгаа байхгүй тийм үүдээр байна. Тэгээд манай датасет дотор дээдлийнхэн 35 удаа орсон. Бодох мэдээж тэрнээс олон байж дараач тэр гонхоо бүр рүү очив. Тэр дахтаа удаа орсон байх боловч энэ хайцаа тийм болч. Тэгэхээр энэ дээр асуудал нь дээр одоо яг хэлсэн өгүүл бүр чинь хэтэрхий удаа очих нь бол тэр өгүүл бүр манай датасет дотор байх байх бол өндөр болчих жоох байхгүй юу? Тэ? Эсвэл байсан ч гэсэн хэцүү удаа орж. Тэгвэл хэтэрхий олон өгүүл бүр гэж хэлэх юм бол хангалттай статистик болчих тийм гэрэл хэрэгц болж байгаа. Тэгэхээр энийг шийдэх нэг арга бол ерөнхийдөө утсрынхаа тодорхой хэмжээтэй тайлчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр бүх үйлдэл бүх үйлдэл авч үзэх биш тийм нэг өгөр тэрний өмнөх 2 өдөр авчих. 3 өдөр авчих тийм. Эсвэл яг тэр хоёр талд нь байх юм бол тэнд нэг өдөр болоо тэрний утсны гол хаалт баг юм яа. Гэ илүү боломжноор өгч үзээд явчих байгаа байхгүй юу? Тэгэхээр мэдээж юм хэрэгтэй. Энэ бүхнээ гарч ирсний дараа энийг тэр ингэж үржлүүлэх гэдэг чинь бол одоо энэ боломжгүй болгох чинь ингэж үржлүүлэх гэдэгтэй яг адилхан биш л тийм. Гэхдээ ойлцоо. Гэж үзээд байгаа. Тэгвэл одоо ингэ чинь тэр одоо энэ бүх энэ шиг бүгдийг харчих гэж байгаа шүү дээ. Энэ үеийн хэвчээг өгөн тэр тооцоох тамаг болсон байхгүй. Эндхийнх нь магадлал нь энэ тооцоо тамаг болсон байхгүй. Тосолт нь магадлал нь болчоод хүмүүс өчөж чинь. Тэгэхээр
Яг бидний хүсэж байгаа юм бол гарч ирэхгүй. А гэхдээ бас боломжийг хэрэглэж болохоор гарч ирэх юм. Улаан хөдлөлт тавьж юм дагуу явж байгаа гэсэн. Тэ. Яг хийгээд үзэхэд хэрэгсэл ажиллахгүй бол тэ хэр тун гадаасэд байгаа минус байдал улам сармаар болдог. Тэгээд явж явж бол бид нар угаасаа дүрмэлтэ өө ингээд тоолоос уучласан тэ машин руу ашиглацсан нэр юм байна гэдэг юм дээр очих юм байна. А гэхдээ ер нь юу гэдэг драмын дээр хараад үзэх юм бол энэ багтлыг тооцоход авах ихний хэлж байгаа тэ. Тэгээд энэ бол тэ энэ грам мэдээлэл гэж нэрлэдэг байна. Тэ энэ нэг бит бол юуны грам гэдэг 2 бит бай грам гэдэг тэ. Нэг үү тэгэхээр энэ бол тэ одоо тодорхойлтын ингээд тодорхойлж байгаа гэдэг утгаар хэлж байгаа юм да. Тэрнээс биш яг бидний хамгийн анхны асан тодорхойлолтоор ярьж байгаа зүг гэсэн үг шүү дээ. Тэ. Юу нэг модель дээр бол бид нар энийг тооцож байгаа байхгүй. Тэр тухайн өнөрт нь гарч ирэх бодлыг тооцоо. Тэ. Тэнгүүд нь дараа нь гарч ирэх тухай болж байгаа байхгүй. Тэр бүгд хамаар гарч ирэх гэдэг бол энэ бол тэр нэг үх гарч ирэх тэрний дараагийн үе юм байна уу гэдэг бодлыг зөвчиж байгаа. Тэгэхээр юниграм байх юм бол тэр тоос хэмжээ тэ нийт хэдэн үг байна тэнд дотроос хэдэн даблити болсон юм гэдэг чинь даблити байх магадлалын багц гэсэн үг шүү дээ тэ үнэ тэ нийт хэдэн үг байна тэнд дотроос манай үг хэдэн үг гарчсан гэдэг нь ач холбогдолсон шүү дээ тэгээд бүгд нь зөв үржүүлж байгаа байна тэгэхээр үг үгийн тэ үнэ хатлын бол харахгүй байгаа зөвхөн тэр үг тэр бүх үгээр бүтээр орсон үйлбэрлэл хэр боломж юм бэ гэдгийг харж болох тийм энэ шиг байдлын үйлдэл үйлбэрлэл хатчих үүсэлтэй чадхгүй байгаа. Дараах нь өөрөөр дараагийн тухай бүтээл бүтээр хайц юм шигтэй. Зөвхөн энэ байгаа үйл гэсэн юм харж болох юм. Байнга болохоор хайцсан утгатай болчих жоо тийм ядаж энэ үгний дараа энэ болох үгийг хатчих жоо байхгүй. Тэгэнгүүт тийм мартын гэсэн хайцангуу одоо дандаа төрний юниграм гэж бол олон урт датас дээр байхсан үг болгох юм байна энэ багч багтай тийм энэ дээр ч бас хайцангуу энэ үг орсон юу хэдэв нида энэ үг орсон хэдэв тийм хайцаж хайцаж гэсэн боломжийн хайцангуу зарж байгаа байхгүй тийм нэг үгийг тийм зөвхөн үгний харж байгаа дараагийн үг нь таая гэдэг юм байна гэсэн үг шүү дээ мэдээч хэрэгтэй 3 болоо 4 болоо цааш нөлөөлөл явж болно. Тэгээд зарим тохиолдолд энэ хадгалттай сайн байдаг. Гэхдээ тийм түрүүний хэлэхэд жинхэнэ яг мэдээлэл зарчлаа гэх юм бол тэр урт хугацааны мэдээллийг угаасаа авчаад тайлбар бичээр тайлбар хийсэн юм чинь тийм унсан болох юм бол тайлбар хийсэн чинь мэдээж тэр лонг терм бий урт хугацаанд яг тэр нь гарч ирэх болж байгаа юм л да. Одоо тэгээд яг мэдээ торч жишээ харъя л да. Манай дата сетэн дотор ийм одоо 3 бүлэг байгаа байхгүй. Тэгээд энэ бүлэгсээр бүлэг хийж байгаа юм гэсэн тэмдэг. Тэгвэл за үеийн дараа сайт гэж орох багцныг юм байна гэхлээр тэгэж байна. Яагаад энэ болж байгаа юм чинь? 6 үгтэй. Үнийгээ үнийг тосом юм гэхэл 1, 2, 3, 4, 5, 6 орсон байна тийм үү? А ви сайт гэдэг нь болохоор 1, 2 удаа орсон байгаа. Энэ биш. Энэ биш. Энэ биш. Энэ биш тийм үү? Тэгэхээр чи 2-ыг авах гэж байгаа бол 33 таарч байгаа байхгүй юу? Бусдын гэсэн тооцоод үзэхэдтэй сайт гэдэг нь 2 даагаар сайт юм гэдэг нь сайт хийх нэг өөр өөр учраас 2-ын нэг гэдэг нь хавтар багчаа тэ. Тэр энэ дээр тэр 9000 гаруй өгүүлбэртэй жишээн дээр яг экстратор бодод байгаа сайтын дээр тэ тодорхой үсэг чинь юм бол ай гэж болох юм зөв ихтэй дараагийн бод гэдэг байна шүү дээ. Тэгэхээр заримдаа ай гэж бичдэг, заримдаа ай гэж бичдэг тийм. Тэгэхдээ ихтэй бол ай гэдэг байна шүү дээ. Тэгэхээр мэдээж энэ дотор ч алдаа байгаа шүү дээ. Ай гэж явж.
тэнгэрд бол ихэнхдээ дараагийнх нь бунт төв болохгүй бунт төв тийм. Гэтэл бунт ийд ч юм уу тийм бунт чайниз ч юм уу тийм бунт фуд гэдэг аль аль болж болчих юм гэдэг юм юм гэсэн тийм. Юу ч төв стрэм гэдэг тийм төвөд орч бол дараагийнх нь хамгийн олон орж байгаа болохоор ийд тэрүү дараагийнх нь спред болох тийм. Гэхмэчлэн энэ тооцоо тоолоход бол хайцаагаа орох байхгүй мэдээж бүгдтэй хэдэн сайн өдөртэй тийм. Одоо Википедиад дээр бүх бүтэц байгаа тоолол гэж яг үүг төгтөө болчихлоо тийм. Гэхдээ хайцаагаа хийж байгаа үйлдэл бол маш арга байхгүй тийм. Энэ бүх хэрэг явж байгаа юм дараа юу гэр болж байгаа гэсэн тооцоо бий байгаа байхгүй. Айн өөрөө таарсан мэн хосоор болох гэдэг таарсан гэдэг тийм. Тэгвэл юу ч яаж ч уучлаарай батлууд юм бол болох юм болж байгаа хэрэг тийм. Тэгэхээр аа ингэж болох юм бол аа ихэнх бод гэдэг гэж явах батал юм байна уу болох юм. Энэ үйл явцад хэрэгтэй тийм. Тэгэхээр яг тэр үйлдэлийн батлыг бодъё л да тийм. Тэр үйлдэлийн батал нь болох за үүний хэрэгс мэдсэн нэг байгаа. Тэгвэл үүтэ хамгийн ихэнд аа явах. Үүний хамгийн ихэнд аа явах гэсэн юм шүү дээ. Заавал үүнийг аа явах гэж байна. Тэгэхээр энэ бас нэг юм шиг багхгүй. Тэгэл гандаа бай. Аа нэг авалт гэж авах бодлол. Тэгэл бодтын дараа чайниз гэж авах бодлол. Чайниз дараа фуд гэж авах бодлол. Гэт бүгд нэг жишээ үзвэл ийм баталгаа гарч байгаа. Энэ бүгдийн тэ багтлал нь одоо дөрөв цагаан багхгүй. Тэгвэл яг үеийн үзэл болох юм байна. Тэгсэн чинь асуудал гараад иж байгаа юм л да. Тийм. Асуудал нь юу гэвэл чинь энэ хүмүүс бол тийм их байж болохоор үгүй биш юм байна тийм. Англисэн бол хэлж болохоор үгүй байхгүй тийм. Би ажил руугаа өөрөө очиж димаар гэж шүү дээ. За тэгсэн чинь манай сурсан датаны дотор болох тийм. Ганчин дараа түүх гэж өссөн чинь байхгүй байхгүй. Тэгэхээр ганчин дараа түүх гэж өссөн чинь биш байхгүй байхгүй. Тэгээд угаасаа энэ дээр чинь тэг үн яг тийм стандарт холбоотой датабейс болох юм. Эчний үнэ хоолтой холбоотой өгүүлбэр байгаа ч гэсэн яг стандарт холбоотойгоор ашиглах биш болол жоо төгтө болчих байхгүй. Тэр үн чинь тэг ганчин дараа түүх гэж байхгүй болохгүй. Энэ бүтэнийх нь маш тийм болчих байхгүй. Гэтэл энэ чинь тэг бай болохоор үү гэдэг байна. Тэгэхээр яг энэ чинь шууд тамич хэрэг жоох асуудалтай байна. Эсвэл болж болох юм. Тэгэхээр одоо яан түрүү засаж болж байгаа юм л да. Жишээлхийн бол бүгд нэг юм чий гэж байгаа юм. Тэг. Бүгд нэг юм нэмчүүл ямар ч байсан тэр гэдэг маань байхгүй байхаар ажиллах юм шүү дээ. Магадгүй жижиг хэл бол ихтэй тийм үү байхаар болж байгаа юм. Бүгд нэг нэмсэн чинь нийт тэгээ гэдэг нь бол болохоор олон нэг бичиж байгаа байхгүй. Тэгээ аа хитүү дагчгүй гэдэг нь чинь нэг нэг бичиж шүү дээ. Бүгд нэг нэмсэн чинь нийт дотлын ялгаа нэм шиг ойлгож байна тийм. Нийт бүхнийгээр нь байгаа бүхэн бүтэрийн энийг бодох юм бол угаасаа айн дараа бидний айныг авчих ёстой шүү дээ. Тэр марлаар бодох юм бол тийм. Тэр энийг айн дараа энэ байгаа гэдэг чинь нийт айхаа бодоо адилхан болох ёстой байхгүй тийм. Айн дараа энийг айныг авчих ёстой шүү дээ. Тэгмэд энийг бүтэрийн нэг нь бичнэ гэдэг чинь айхаа бод тийм. Энэ нийт үгийн хатаг юм гэж байгаа юм байна укгүй. Тийм учраас нийт үгийн тал юм болж өрчөж байгаа. Тэгэхээр яг харьцангуй нэг тэг гараад байгаа гэдэг асуудал бол шийдэггүй. Гэхдээ бас асуудалтай байна. Тэ? Энд гарч ирэх боломжгүй юмнууд нь чийхэн бол байх болохоор тооцогдож байна тийм. Угаасаа модлын бид үчээр зөв ячлаа шүү дээ. Зөв бодлыг нь хүчээр тэмж болоход үйлчилсэн юм чинь асуудал гарах нь тодорхой л да тийм. Тэгэнгүүт дэмсэн нэмэнтэй юм хийдэг
Моддоо байнгүй үнтэй болохоор байграмын хувьд бол өөрчлөлт нь том болчиход байгаа байхгүй юу? Тэгээд дөрөв хоч бүр байх бодолч нь болохоор болоод өөрчлөгдчихөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ юм застал яг тэ яг яг нэг байх юм байна. Жишээ нь бол тэ зөвхөн нэг нэмэд байхгүй нэг нь нэмчихээ тэрийг тэгтээ миний хамжийн сануулаад яг цэ удаа гарч идэг тэг нэг амын тоо яг цэ дэх нэг нэг удаа гарч идэг нэг амын тоо одоо ачаас дичиж байгаа. Тэгэхээр бол хэрцэн гоо бас юм шиг гарч ич. Шинэ хүнд тэр цагт доош гарч ирсэн. Тэгтэл асуул дуусахгүй байх тийм. Тэгсэн чинь яг центр мөхний удаа гарч ирэв юу байхгүй яах вэ тийм. Энэ гэрэм. Хүмүүс яагаад цаа тийм болчиход байгаа юм бэ тийм. Эндний тэмдэгтээ одоо байгаам шиг энэ гэж дээд талаас цэвд гарч ирдэг зэдэг мөхнүүд нэг удаа гарч ирдэг хэд байна гэдэг. Тэднийг хайцуулаад байгаа шүү дээ. Тэгсэн чинь яг цэвд гарч ирдэг удаа гарч ирдэг байхгүй байх юм бол гэж чинь тэр тархалц уу бүгд тийм болчих жоох байхгүй. Тэгэнгүүт за тэгвэл үндсэндээ тэр хин хийж бол хоёр амархан байна. Нэг нь бол багасаа явь, жижигхан болгоод явь. Нөгөөх нь бол тэд нэр нийлж чинь. Тэ? Интерпретаци нийлж чинь. Тэр нэр статис нийлж чинь байгаа байхгүй юу? Хин тэр байгаан гэх юм уу, юнигаан гэх юм уу, тэр тайгаан гэх юм уу, гэдэг дээр статистик авч байгаа өөрчлөлт гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хит бол тэр бусдаг зам нь болох юм. Тэ энэ дээр хийж үзье. Болохгүй бол энэ зүйл юм ч үгүй. Өчиж байгаа байхгүй. Одоо нэг тэр сайн үгээрээс нэг томьёо ачаар болчих юм байна. Энэ утлынхан үг хэлээ. Энэ сасхан үүсэн тийм. Энэ сасхан. Энэ сасхан нэг үүсдэг. Энэ сасхан. Тэр хүнтэй одоо нөгөө энэ чинь байхгүй том юм шүү дээ. Байхгүй бол томьёогоор бодохыг бол асуудал гараад байна шүү дээ. Ямар асуудал гарсан бэ? Энэ тийм болчих юм бол нийт багц тийм болчоо. Тэгмүүт энийг агуулсан бүх юм чинь тийм болчихсон шүү дээ. Эхлээд дээд нь тийм болчих юм бол тийм болдоггүй байх юм бол энэ томьёо хэрэгжил. Тийм болчих юм бол тийм багцоо хэрэгжил. Хамгийн сүүлийн үгийг батчих. Тийм энэ сүүлийн үгийг батсан бол тийм энэ чинь үнэхээр нэг ихээр чинь нэг дараагийн үг болсон. Тэгээ бодоо явж байгаа. Тэгээд энэ дээр ахаа тийм энэ дээр адилхан сайхан томьёо хэрэгжил шүү дээ. Сайн томьёо хэрэгжилгүй энэ айда тэр энэ гарч ирдэггүй болох юм бол дахиад нэг үг шиг аваад үзэх байхгүй. Гарч ирдэг болтон үг шиг аваад байх. Тэгэхэд бүр хамгийн муу гол нь тэр үгэн дээр очив. Тэр үгэн мэдээж яаж нэг удаа орсон бийжиж энэ дотор орсон явж байгаа шүү дээ. Тэр үгэн манай дата сет дотор нэг ч удаа орон үг чинь бол энэ дотор орохгүй ч гэсэн тийм. Тэгэхээр хамгийн муу гол бол энийг амжилт очоод энэ үг чинь дэвш байгаад гарч ирж байгаа байхгүй. Тэгээ одоо ингэж асуулт өгсөн юм байна. Асуулт нь болохоор тийм багцны ингээд тэр хаамаг юм уу жүлээ хийсэн юм байна. Эхлээд асуулттай дөрөв бүх нэг мөрөнтөгтэй багцлогийн нэмэлт үзэхээр нэг болох болох гэж байна л да. Уг нь бол тэр чинь
яг ажилхан нийлбэр нь тийм багт ороод очиад тэнийх нь нийлбэр нь угааж байгаа юм чинь уг нь нийлбэр нь тийм ажилхан энэ байгаа юм бол нэг болсон багхгүй одоо чи тэр цаг тэмдүүдийг тэгс хиймээр сахиад байгаа болохоор нийлбэр нь нэгээс их болчих жоох тийм яг багшлах юм биш болчих жоо. Гэхдээ яг тэ хангалттай том гадаа байх юм гэдэг нь болоод байгаа юм багхгүй. Тэгэхээр энэ бидний хийсэн юм дээр тэр аранын дээр хийсэн юм дээр магад аранын байна уу тэр элистийн байна уу бид нар яг энэ хийгээд байгаа байхгүй тэг. Юм бол үсэн авлаа дараагийн үсэн юм уу тэг. Одоо ямар үсэн байх зохимжтай вэ гэдэг тооцоо байгаа гэдэг чинь яг энэ багтлын тооцоо байгаа юм уу бол тэгээд аранын дээр болж байгаа гэдэг чинь юм бол яг энэ ийм тайлбар байгаа гэсэн үг байна. Тэгэхээр зөвхөн хоёр үеийн ч юм уу, гурван үеийн уяа гэх мэт RNA-ийн ашиглахгүй зөвхөн нэрлэл ажиллах ажилтай явж болох байхгүй. Гурван үеийн ч юм уу хамаагүй авч чаддаг байхын тулд RNA-ийн ашиглах байхгүй. За тэгээд шууд интерпретацийн гэх юм бол тэднийга нэг тоонод өмжлөх хоорон нэгж болж байгаа. Тэгэхээр ямар тоонод өмжлөх вэ гэдгийг анхаасаа сонгоод авсан ч болно. Эсвэл тэр ямар тоонод байвал хамгийн зөв байх вэ гэдгийг суулсан ч болж байгаа юм даа. Параметр үзэж байгаа. Тэг. Одоо энэ дээр болох зүйл гэвэл үндсэндээ тэр маркод тогтмол тоонодоор үржилээ явж болно. Эсвэл тэр энэ манай үрчил ямар байгаа юм бэ? Гэдгээс хамаасан тоонод аваад явчих. Тэгээ. Тэр ерөнхийдөө өнөөдөр бүгд дуусахын тулд яг тарихтэн зөвхөн нэвтрүүлэг биш хоёр талаа орохоор явах нь тийм. Энэ language model дээр бидтэр өмнөхөө нэрлэгчийн нэрийг явуулчихлаа гэдэг. Гэхдээ маш олон тохиолдолд бол тэр өгүүлбэрийн өнөө хүртэл юу болсон бэ гэдгээс гадна гэхдээ түүнд бид нэг ном мэдчих юм бол тэр өгүүлбэртэй нэг үгийг авлаа тэр өмнөд юу байгаас гадна ахын ч гэсэн юу байгаа гэж байгаа байхгүй тийм. Энэ үгийн дараа юу өгүүлбэр гэдэг юм гэж байгаа байхгүй. Сарсан гэдэг ороод ирэнгүүт дараагийнх нь тийм одоо багвахаа ч юм гэдэг үг орж ирэх бол өндөр байхгүй тийм. Аกл багвахаа гэж болох бол уртлын ч гэсэн ямар үг байг үг гарах юм хэлээ. Сарсан баг нь өндөр байх. Хөдөө ч өөрөөр хэлбэл багвахаа гэж болох юм шиг. Яг тэрнтэй ажиллахнаа ингээд тийм өндөр одоо контекст гэдэг юм орж ирээд тийм баг хийний чиг дээр хийсэн баг тийм одоо сайн хийсэн баг өмнөх хоёр хаалгыг өгч өгдөө өмнөх гурван хаалгыг өгч өгдөө гэд аваад ихлээр тэр нь гарч ирэх багтыг тооцож байгаа нь бас language model гэж нэрлэдэг. Энд дээр бол зөвхөн одоо тийм уртлахаа хэлэх юм болов уу энгийн арайн энэ энгийн элистик болохоор яг зөвхөн өмнөхөд хадгалах болохыг урд нь ямар гарцсан баха дараагийнх нь яаж үйлчлэх вэ гэдэг task дээр бол энгийн сайн зогч байгаа. А гэхдээ дараа дараагийнх дээр болохоор өнөө тийм by direction гэж болж ирэв. Болж ирээд уртлын ач хадгалах шаардлага болоод явж байна. За баярлалаа. Асуулт. Сэнгэ нэг зэрэг хэлж байгаа тийм. Probability that any possible results in the possible.
Оптикгүй бол одоо батлын тэгээд болж байгаа гэсэн үг шүү дээ. Тэ? Хийхгүй байх гэдэг нь тэгээсэн ч өөр юм л болохгүй. Тэг болж шууд энэ бишээг татж байгаа. Араа хийхгүй хараа таны мартлууд олж ирэх. Өөр мах, нөөдөс өөр мах. Нөөдөс өөр бол хэрэгж болно шүү дээ. Тэгэж байна. Үгүй ээ, I хийх юм уусны мал татж байгаа. Want гэдэг юм аа. Two гэсэн чинь нэг нойл хэвцэн. Тэгэхээр тийм ба одоо I want to гэсэн үгнийхэн тэр чинь нэг мал нь нойл гэж болохгүй. Харин two гэсэн үгнийхээ малыг нэг тооцохгүй байх юм уу? Зөвхөн I want гэх юм аа зэйл авч байгаа шүү дээ. Тэгэхээр нойлос өөр мал гэж болохгүй. Гэхдээ дүү чи орж ичээл л гэж юм хэрэглэв байсан юм. Тэрс I want ч гэсэн хэрэглэв шүү дээ. Тэгээд одоо яг ингээд бодтор хийгээд үзэхлээр тийм ялангуяа ингээд шинээр үүсгэх гэдэг нь өөрөнд юм авч үзэхгүй болохгүй. Гэрний яг үүсгэлээр тийм нэг тийм дараагийн хамгийн өндөр магадлалтай ганцыг авах нь тийм хамгийн зөв гэхээр чинь болов тэгээд явчих юм бол нэг үсэг нэг болоод дараагийн ямар болох вэ? 100% шийдэж чинь гэсэн үг шүү дээ тийм. Яг мэдээж яг ахлах гомдоо хашиж болохгүй гэдэг багтад бол юм гэдэг үү? Тэр хавстад тунадаг эсэх юм бол тэр батлуун надад зөв шүү дээ. Тэгэх юм бол тэр чинь тэгээд тэрс ялангуяа нөгөө одоо нэг томоотой бол цагаан авч байгаа тоног яг тагцсан сорилт байх болж байгаа тийм. Тэгэхээр хамгийн хэрэг явчихлаа зөвхөн дараагийн хамгийн өндөр үнэтэй магадлалтай нэг аваа явчих юм бол тийм өмнөх өмнөх дараа байлээ. Тэрнээс цаашдаа ямар нэг төрлийн үг гарч ирэх юм зөв шийдэгч байгаа байхгүй. Тэнгүүд бол заавал сонирхол болчих чад. Тэнгүүд одоо тэгээ нэг автогдөг юм байна. Амархан уусан автогдөг байж чад гэж болчих жоох байхгүй. Тэгэхээр тэрнийг одоо ер нь бол одоо физикийн заалдаа температур гэх зүйлд орж ирэв. Температур өндөр байх юм бол цаашаа өндөртэй. Тэгэхээр тэг заавал хамгийн өндөр магадлалтай юм биш. Магадлалын дараагийн ч юм уу тэг. Гэхдээ хамгийн өндөр магадлалтай хамгийн өндөр магадлалтаас оолбоо. Гэхдээ дараагийн ч гэсэн бас гайгүй байхаа мартлуудын арай хоорон тэнцүүлж байгаа явж байгаа юм гэдэг нь байна. Тэгэх юм бол арай сонголтой болж тэрийг хэтэрхий өндөр дээр тавьчих юм бол нөгөө тэг зөвөө тэнд багтчих юм бол тэг бас нөгөө аль нь байх ёстой гэдэг нь дэлгэдэлд тавьчих учраас бүгд бүгдөө очиж үзэл бүгд шиг байж тийм байна. Тэгэхээр тэрийг өөрөө яг л төгөөж үзээ ажлуулах үүсгэлээс сонголтой. Аа, бас одоо тэ тоштой. Аа, слава.